Монгол улсад хамгийн ашиггүй гэрээгээр нэрлэгдэх болсон оюутлын гэрээг байгуулахтаа техник эдийн засгийн үндэслэлгүй баталсан байдаг. Улмаар гэрээ хийснээс хойш 2 жилийн дараа техник эдийн засгийн үндэслэлийг баталсан ч шинжлэх шаардлагатай гэж улсын хурал үзжээ. Учир нь алт цэсийн нөөцөөр дэлхийд гайхагдах оюутлын ордын одоо байгаа нөөцийн хэмжээ, ховор металын агуулмын зэргийг нарийн тооцох нь зүйтэй гэдгийг улсын хурлын гишүүн бат төмөр онцоллоо. Үүнээс гадна улсын хурлын гишүүн төрөш даагаар ахлуулсан ажлын хэсэг оюутлын гэрээг шалгалт хийж нийт 86 зүйл залт бүхий арга хэмжээг авч хэрэгжүүлэх шаардлагатай гэж үзсэн байна. Дээрх арга хэмжээнүүдээс Ниндару Дубан гэрээ буюу далдуурхан бүтээн байгуулалт санхүүжилтийн төлөвлөгөөг шаардлагатай бол цуцлах нь зүйтэй гэх чиглэлийг засгийн газарт өгч байгаа гинэ. Энэ Дубан гэрээ гэж байгаа. Дубан гэрээ бол бас үнэхээр тухайн одоо хууль тогтоомжөд зөрчигдсэн. Энэ Дубан гэрээг бол одоо хилцээрийн ширээний хойн суу ойлгоо төстэй шаардлагатай бол цусцах хүртэл арга хэмжээ авах гэсэн ийм үүрэг даалгавраас өгдөг. Цусцах хүртэл арга хэмжээ. Тэгээд цаашдаа бол юу гэхээр энэ тэрвч давгийн ахсан ажлын хэсгийн 86 зүйл заалтыг бол яг одоо хилцээр гихтээ мөрлөг болгож ажиллаа. Үүнээс гадна 2008-аас 2009 онуудад оюутлын хөрөнгө оруулалтын гэрээ хийхдээ улсын хурлаас өгсөн чиглэлээс гажиж Монгол үр ашиггүй болгон хийсэн тул тухайн үеийн хууль тогтоомж улсын хурлаас өгсөн чиглэлд нийцүүлэн гэрээг засах шаардлагатай гэж үзэж байгаа юм байна. Оюутлын ордын 34% монголчууд эзэмшихийн тулд зээлээр авсан нь өнөөдрийг хүртэл Монгол улсыг өрөнд оруулсаар байгаа энэ асуудлыгч мөн шийдвэрлэх чиглэл өгсөн байна. Хэд хэдэн одоо заалтуудыг одоо онцолж хурлын тогтоол бол засгийн газарт одоо чиглэл болгож өгч байгаа. Үүнд бол нэгдүгээр нь бол тэр амнотын асуудал. 34% Монголын төрөө эзэмшин яг энэ байдлаар ингэх юм бол 2041 онд Монгол улс ашгийн төртнө гэж байгаа шин. Тэгэхээр бол энийг бол амнотоор солих, бүтээгдэхүүн хуваах гэрээгээр одоо солих ийм боломжуудыг оюутлагын төсөлтөд хамтарч одоо шийдвэрлэе гэсэн үргийг Монгол улсын хурлаас засгийн газарт өгч байгаа. Үүнээс эхлээд экологийн хор хохирлын үнэлгээгч дахин хийх шаардлагатай гэж улсын хурлаас байгуулагдсан ажлын хэсгийн гишүүд үздсэн гинэ. Ямартай ч засгийн газар чиглэл өгөх тогтоол бэлэн болсон гэдгийг хэлж байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн 3 дугаар хилэлцүүлгийг ирэх 7 хоногт хийж дуусны дараа оюутлын гэрээтэй холбоотой асуудлыг улсын хурлаар яаралтай хилэлцүүлнэ гэдгийг онцоллоо.